Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан. Эрүүл мэндийн яам үзүүлж байна. Нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламж үйлчилгээ үзүүлэх энгийн шинэ аргыг Хөвсгөл аймагт нэвтрүүлсэн сайн туршлага. Монгол улсад нийт төрөлтийн 99%-ийг амарч газар эмнэлгүүдэд сургагдсан мэрэгжилтнүүд удирдан төрүүлдэгч Нярайн эндэгдэл төдийлөн сайн буурахгүй байна. Нярайн эндэгдлийн гол шалтгаан нь дутуу төрөлт, бүтэлт, халдвар, төрөлхийн гаж хөгжил байгаа бөгөөд эндэгдлийн 75% нь төрсний дараах эхний 3 хоногт, тэр дундаа төрсний дараах эхний 24 цагт тохиолдож байна. Дээрх судалгаа тоо баримт төрөх үеийн болон төрсний дараах эхний хоногудад үзүүлдэг нэн шаардлагатай тусламжийг чанаржуулах шаардлагатай байгааг харуулж байгаа юм. Энэ ажилд бодлого төлөвлөлтийг сайжруулж, бүх төвшөнд хэрэгжилтийг дэмжсэн зохицуулалт хийх, хүний нөөцөө сургаж дадлагжуулах, шаардлагатай эм хэрэгслийн хангамжийг сайжруулах зэрэг ажлыг хийх хэрэгтэй. Мөн олон нийтэд Нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийн талаар мэдээлэл зөвлөмж хүргэж, жирэмсэн ээж болон аавуудад энэ талаар заах, гэрийн асаргаа тусламж хайх дадлыг бий болгох шаардлагатай байна. Энэ бүх шаардлагын үүднээс Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн санаачлага дэмжлэгтэйгээр эрүүл мэндийн яам, дэлхийн эрүүл мэндийн байгууллагын олон улсын зөвлөхүүд болон холбогдох талууд, их барих хүүхдийн эмч мэрэгжилтнүүд хамтран Нярайн нэн шаардлагатай тусламж үйлчилгээний чанартай холбоотой асуулыг хэлэлцэж, цаашид сайжруулах арга хэмжээг тодорхой тусгасан Нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийн төлөвлөгөөг боловсруулсан юм. 2014-өөс 2020 онд хэрэгжүүлэх энэ төлөвлөгөөний үйл ажиллагааны дэлгэрэнгүй төлөвлөгөөг 2015-2016 онд гаргасан юм. Энэхүү стратегийг боловсруулахад үндэслэл болсон суур судалгааг эрүүл мэндийн яамны манлайлалдор Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан, дэлхийн эрүүл мэндийн байгууллага хамтран 2010 онд их барихын яаралтай болон Нярайн нэн шаардлагатай тусламжийн хэрэгцээний үнэлгээг Улаанбаатар хотын төрхүүд, баруун аймагуудын төрх тасагт хийсэн юм. Энэ судалгаагаар Нярайн дулаан зохицуулалт, нэн шаардлагатай хэрэгслийн хангамж, яаралтай тусламжийн чанар хангалтгүй байгааг илрүүлсэн байна. Ийхүү эрүүл мэндийн байгууллага, төрөх эмнэлгүүд хорвоод мэдлэх шинэ эргэн бүрийг эсэн мэнд угтан авахд заавал баримтлах, мөрдөх шинэ зарчимтай болсон юм. Хөвсгөл аймаг. Хөвсгөл аймаг Нярайн эндэгдэл өндөртэй. 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдлийн 37%-ийг Нярайн нас баралт эзэлж байна. Нярайн нас баралтын дийлэнх нь төрсний дараах эхний 24 цагт тохиолдож байна. Хөвсгөл аймаг Нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийг дэмжих чиглэлийн эрүүл мэндийн тогтолцоо, бодлого удирдамжуудыг хэрэгжүүлэх талаар сургалт, бүлгийн хилцүүлгүүдийг үе шаттайгаар зохион байгуулж, сул болон давуу тал сайжруулах шаардлагатай асуудлуудыг тодорхойлон Нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийн үйл ажиллагааны төлөвлөгөөгөө боловсруулжээ. Аймгийн эрүүл мэндийн газрын даргын 2015 оны 1-р сарын 21-ний өдрийн А-Тэг 5 тоод тушаалаар эмнэлгийн тусламжийн хэлтсийн даргаар ахлуулсан Нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийг мэрэгжлийн арга зүйгээр хангах, эхийн ноцтой хүндрэл, хүүхдийн эндэгдлийг магадлан хэлэлцэх, их хүүхдийн тусламж үйлчилгээг үнэлэхээр 12 хүний бүрэлдэхүүнтэй баг байгуулан ажиллаж байна. Манайха 2014 оноос эрт Нярайн нэн шаардлагатай тусламжийг сайжруулах, хөгжүүлэх талаар ингэж зорж явсан. За энэнийхээ хүрээнд дээр бол манай аймаг одоо бүх эмнэлгүүд дээрээ бол баг байгуулсан байгаа. Багаар ажилладаг болсон. Нэгдүгээрт бол. За энэ баг бол тухайн эмнэлэг дээр одоо эрт Нярайн нэн шаардлагатай тусламжийг сайжруулахад юу тулгамдж байгаа, тэрийг яаж сайжруулах вэ гэдэг нөхцөлөө төлөвлөөд дистаратаа бол ингэж шийдвэрлэж ирснээр бол бас нэлээд ахицгарж байгаа. Хөвсгөл аймаг Нярайн эндэгдлийг тууштай бууруулахын тулд нэн төрөнд эмч мэрэгжилтнүүдийн сургасан байна. Нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийн чиглэлээр 5 сургагч багшийг бэлтгэж, тэднэр дамжуулан сумдын эмнэлэг бүрт байгуулагдсан Нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийн багийн 87 гишүүнийг үе шаттайгаар сургажээ. Эмч мэрэгжилтнүүд багаж төхөөрөмжөнд хүрэх, төрөх өрөөнд орох, бэлгийн өмсхийн өмнө гараа угаах, багажаан шалгах,
төрөх орчныг бэлтгэх, хуурай алчуурыг нүцгэн бие дээр тавих, хүүхдийн хуурайшуулаад нойтон давууг сольж эхийн цээжин дээр тавиад хуурай давуугаар хучих, нярайг амлуулах дарааллыг ихэд зөвлөх зэрэг үйлдэлийг дарааллын дагуу хийж дадлагчсан юм. Хүүхдийг хүчээр амлуулах орлого хийж болохгүй бөгөөд хүүхдийн шүлс хоожих, амаан гах, хилэн бултгануулах, хайх, гар хуруугаан амандан хийх, хөхөх зэрэг шинж илэрч байвал хөхөн амлахад бэлэн болсон гэсэн үг юм. Ийхүү богино хугацаанд дадлаг эзэмшүүлэх зорилгоор сургалтыг дадлага хийх, хүн бүрийг давтан дадлагжуулах аргаар явуулсан нь ихээхэн үр өгөөж өгчээ. Богино хугацаанд дадлаг эзэмшүүлэх зорилгоор сургалтыг дадлага хийх, хүн бүрийг давтан дадлагжуулах аргаар явуулсан нь ихээхэн үр өгөөж өгчээ. Одоо төрөлт удирдах байгаа эмч мэрэгчлэтнүн болоод тухайн байгууллагын удирдлагуудыг бол энэ сургалтанд хамруулсан. Энэ сургалтанд хамруулснараа бол багаар ажиллах, удирдлагын зүгээс одоо дэмжлэг хөтөлөх ийм үр дүнд бол хүрсэн. Энэ үр дүнгээрээ бол манайх эрт нярайн одоо өвчлөл эндэгдэл бол өнгөрсөн оноохоосоо бол буурч ирж байгаа. Нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламж гэдэг нь төрөх үед болон төрсний дараах эхний 3 хоногт их нярайд үзүүлэх цогцод тусламж юм. Тодорхойлбол бадзалт эхэлснээс эхлэн төрсний дараах 2 цагаас 3 өдөр хүртэлх хугацаанд үзүүлэх тусламж юм. Нярайн эрт үеийн нэн шаардлагатай багцад тусламж 3 хэсгээс бүрдэнэ. 1. Анхны тэврэлт. 11 цаг 15 минутын хүүтэй Үүнд нярайг төрмөгцө бүрэн хуурайшуулах, ихийнхэн цээжинд нүцгнээр тэврүүлж арьс арьсаар шүргэлцүүлэх, дулаан малгай өмсгөх, хүүн лугшилт зогсмогц хугацаанд нь зөв хавчиж 1 удаагийн үйлдэлээр таслах, нярайг ихээс тусгаарлахгүйгээр ангир уураг амлуулах зэрэг тусламж орно. Энэ нь бүх их нярайд зориулсан тусламж юм. Хүүхдийг сайтар хуурайшуулан арчих нь амьсгалыг өдөөж даарахаас сэргийлдэг, мөн хүүг лугшилт зогсны дараа хавчих нь цус багталтаас сэргийлэх ач холбогдолтой. Гэвч шаардлагагүй үед соруулах, хүүг шууд хавчих, хуурайшуултыг удаан хийх зэрэг буруу дадал байсаар байна. Эрт амлуулж 6 сар хүртэл дан хөхөөр нь хооллох нь хүүхэд нас барах эрсдлийг 22% бууруулдаг. Гэвч төрөх үед зөв дараалал баримтлаагүйгээс амлуулалт удаашрах байдал гарсаар байна. Арьс арьсаар шүргэлцүүлэх нь нярайн арьсыг ягаан дулаан эрүүл байлгадаг, мөн нярайн айдсыг багасгаж тайвшруулдаг. Ихийн арьсны хэвийн нян нярайг халдвараас хамгаалдаг. Нярайг ихээс салгах нь нярай стресст орох, айх, даарах, аюултай нянд өртөмтгий болгох зэрэг сөрөг талтай. Имж их асаргаа нь хүүхдийг дулаан байлгаж халдвараас сэргийлж нас барах эрсдлийг 50%-аар бууруулдаг. Гэвч хүүхдийг ихээс нь салгаж инкубатор дулаацуулах ширээ зэрэг эмнэлгийн арга хэрэглэх нь халдварт өртөх эрсдлийг бий болгож байна. Эхийн сүвгээр хооллох, боломжгүй үед нярайг аягаар хооллох нь өвчлөл, хоол тэжээлийн доройтолд орох болон нас барах эрсдлээс сэргийлдэг. Бага жинтэй хүүхдэд эхийн сүв оруулагч өгөх нь нарийн гэдэс үхчих, хатгалгаа суулгалтаар өвдөх, хоол тэжээлийн доройтолд орох, нас барах эрсдлийг бий болгодог. 2. Дутуу төрөлтөөс урьдчилан сэргийлэх. Үүнд төрөлтийг шаардлагагүй сэдээх болон кесареw хагалгаанаас татгалзах, ураг орчмын хальс цагаас өмнө хагарч ус эрт гарсан үед антибиотик хэрэглэх, шаардлагатай үед антинатал стероид, токолитик хэрэглэх, имж ихийн асаргаа, хөхөр хооллолтыг дэмжих зэрэг тусламжууд багтдаг. Дутуу болон бага жинтэй нярай нийт нярайн 5-7% эзэлдэг байна. 3. Өвчтэй нярайн тусламж. Энэ нь бүтэлттэй төрсөн, халдвар, үжил болон хүндрэлтэй төрсөн нярайд үзүүлэх тусламж үйлчилгээ юм. Үүнд амьсгалахгүй байгаа бүтэлттэй нярайг амбу маскаар амьсгалуулах, өндөр эрсдэлтэй нярайг илрүүлэх, үжил болон нярайн бусад эмгэгийг онцлох, эмчлэх зэрэг тусламж багтана. Хүндрэлтэй төрсөн нярай нийт нярайн 10-15%-ийг эзэлдэг байна. Энэ эрт нярайн нэн шаардлагатай тусламж бол эхний ерөөсөө 2 минутаас 90 минутын хугацаанд үзүүлэх л энэ чухал.
Ерөөсөө энэ богинохон хугацаанд л саяны үзүүлэх ёстой энэ анхан шатныхаа юмнуудыг үзүүлж чадах юм бол эрт найран эндэгдлийг бол тууштай бууруулах чиг хандлага бол байдгийн байна гэдгийг бол бид нар бас үзлээ. Цаашдаа бас энэ дээр нэлээд анхаарна, хамтарч ажиллана гэж ингэж бодож байгаа. Нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийн эхний хэсгийг 2-оос 90 минутад үзүүлдэг бол 90 минутаас 6 цаг хүртэлх хугацаанд эмч мэргэжилтнүүд мөн дараагийн тусламж үйлчилгээг үзүүлдэг. Хүүхдэд бүтэн биеийн үзлэг хийж, хүүхэд хэвийн бол К амин дэм, Б гепатит, БЦЖ вакциныг тарьж, вакцин хийсэн тухай тэмдэглэнэ. Хүүг хуурай байлгах зөвлөгөөг ихэд өгнө. Харин ямар нэг өвчний шин жилэрч байвал яаралтай тусламж үзүүлж өвчнийг эмчлэх арга хэмжээ авна. Бага жинтэй төрсөн нярайд нэмэлтээр үзүүлэх тусламжид эмж их асаргааг хийж байна. Энэ бүхний эцэст нярайг төрснөөс 24 цагийн дараа л чийгтэй альчураар биеийг арчиж зэвэрлэх ба нярайн биеийн халууныг 6 цаг тутамд шалгаж хяналт хийж хэвшжээ. Эмнэлгээс гарахын өмнө нярайд дахин үзлэг хийж, хэвийн бол төрснөөс хойш 24 цагийн дараа зөвлөгөө өгч эмнэлгээс гаргаж байна. Ийхүү сурч дадлагчсан эмч мэргэжилтнүүд сум бүртэн нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийг стандартын дагуу үзүүлж эхэлсэн юм. Энэний өмнөх төрөлтөнд 2010 онд төрж орж ирэхэд ийм ерөөсөө байгаагүй. Эхээс төрөнгөт нь аваад хуурайлаад тэнд хэвтүүлэл баг цаг шахуу болж иж нэг хөхүүлдэг байсан. Хүүхдтэй хүрэхэд хүртэл тэртэл байдаг гэсэн. Одоо болохоор анхны тэрэлт гэдэг бид мэдэж авсан. Энэ нь одоо ямар ашиг бүгдэлтэй юм бэ гэхээр одоо хүүхэд нь дулаанаа алдах, дулаан дамжуулна. За цус алдалт, за халдвараас хамгаалдаг. 5 онд төржсэн тэрнээс хойш эмнэлгийн байгууллагч хүлээж авч байгаа байдал дараа нь нэг мэд суулж барих зөвлөгөө шал өөр болцсон байна. Тэрэх үед бол тэгээдснээ л өөрснөө тэгэл яасгийг л гарчдээсэн. Хөвсгөл аймгийн нэгдсэн эмнэлэг төрж байгаа нярайг дулаан хуурай давуугаар 100% хуурайшуулж, ангир уургийг 97.2% нь эрт амлуулсан байна. Нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийг хэрэгжүүлснээр их бүрийн холбоог дэмжиж, эхээс хүүхдэд дулаан дамжуулж, төрөх үед их цус алдах болон хүүхдийг халдвараас хамгаалах зэрэг эерэг үр дүнтэй батлагдсаар байна. Ийхүү нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийн талаарх мэдлэг ойлголтыг эмч мэргэжилтнүүдэд эмнэлгийн байгууллагынханд өгөө зогсохгүй. Бүх нийтэд хүрэх нь онцгой чухал ач холбогдолтой юм. Тиймээс Хөвсгөл аймаг нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн санхүүгийн дэмжлэгтэйгээр их хүүхдийн гарын авлагыг боловсруулан гаргаж бүх эхчүүдэд эмнэлгээс гарахт нь өгч байна. Мөн их нярайд зориулсан сурталчилгааны самбарыг ашиглан мэдээлэл хүргэж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн дэмжлэгтэйгээр нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийг үзүүлэхэд шаардлагатай хэрэгсэл тоног төхөөрөмжөөр Хөвсгөл аймгийн бүхий л төрөх тасаг бүрэн хангагдсан. Эрүүл мэндийн яамны бодлогоор төрөх өрөө бүрт сургалтын зорилгоор ашиглах хяналтын камер байршуулсан. Камерын тусламжтайгаар нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламж үйлчилгээг дарааллын дагуу зөв хийж байгаа эсхийг хянадаг. Хяналтын энэ бичлэгийг мөн сургалт дадлагад ашиглаж байгаа нь үр дүнгээ өгч байна. За энэ дээр бас манай сумын эмнэлгүүд, аймгийн нэгдсэн эмнэлгүүд ч гэсэн энийг хэрэгжүүлэхийн тал дээр бол байнгын дотоодын сургалтуудаа явуулж байгаа. Ганц их баригч гэхгүйгээр одоо совилагч, үйлчлэгч ер нь анхны тэмрэлт гэж юу хэлээд байгаа юм тийм ээ? Ямар ач холбогдолтой, ангир уургийн ач холбогдол, амлуулахын ач холбогдол, тэмрэхийн ач холбогдлыг бол бүгд ойлгодог. Тэрний төлөө ингэж ажиллах, ингэж багаар ажиллахад бол үр дүнд хүрдэг нь бол харагдаж байгаа. Дүгнэлт сургамж. Нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийн чиглүүлэгч үнэлээч нар Хөвсгөл аймгийн эрүүл мэндийн байгууллагад тогтмол очиж үйл ажиллагааны хэрэгжилтийн байдалтай танилцж, тохиолдож байгаа асуудлыг шийдвэрлэхэд нь туслан ажиллаж байна. Нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийн сургалтын дараа Хөвсгөл аймгийн нэгдсэн эмнэлэг, сум дундын 2 эмнэлэг, 6 сумын эрүүл мэндийн төв гэсэн нийт 9 нэгжийн үйл ажиллагаанд хяналт тавьж үнэлэлт өгсөн байна. Үнэлгээгээр Хөвсгөл аймаг дахь нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийн хэрэгжилт хангалттай сайн гэсэн дүн гарчээ. 2015 онд хийгдсэн Хөвсгөл аймагт бага насны хүүхдэд зөнхлөн тохиолддог сэргийлэх боломжтой өвчний талаарх өрхөд суурилсан чанарын баталгаажилтын түүхэр судалгааны үр дүнг
2013 оныхтой харьцуулахад мэргэшсэн эрүүл мэндийн ажилтан төрөлтийг удирдан эмнэлэгт төрүүлдэг үзүүлэлт өндөр хിവэр байна. Шинээр төрсөн Нярайд үзүүлэх нэн шаардлагатай тусламж үйлчилгээ сайжирсан. Төрсний дараах эрүүл мэндийн тусламж үйлчилгээ сайн байна. Жирэмсэн болон Нярайн аюултай шинжүүдийн талаарх эхчүүдийн мэдлэг сайжирч байна. Нярайг гэрээр эргэх эргэлтээ сайжирсан ба их хүүхдийн эрүүл мэндийн дэвтэр ашиглан зөвлөгөө өгөх нь эрс нэмэгдсэн байна. Ингээд эмчнэр маань 3-4 хоногийн дараа ирж үзэж бит хоёрыг ирж эргэлтээр ирж үзсэн байгаа. Ойдл маань хорсож өвдөөд ингээд яахаа мэдэхгүй байхад бас ирж зөвлөгөө тусалцаа өгж яаж цэвэрлэх үү, мөн хүүгийнхаа хүйг бас цэглэж өгөхгүй байсан. Тэгээд жаахан шүүс гараад тахт нь одоо яаж цэвэрлэж юу ах вэ гэдэг тал дээр бас зөвлөгөө өгсөн байгаа. Хөвсгөл аймгийн хувьд дийлэнх үзүүлэлт сайн байгаа ч зарим зүйлийг анхаарахгүй, дурдахгүй өнгөрч болохгүй. Ээжүүдийн ихэнх нь хүүхдийн хүйг хожуу таслах, Нярайг төрөнгүүд нь угаахгүй болсон талаарх шинэ мэдээллийг мэдэхгүй байна. Хүүхдийг 6 сар хүртэл эхийн сүгээр дагнан хооллох нь өмнөх судалгааны үзүүлэлтээс нэмэгдээгүй байна. Бага жинтэй төрөлт улсын дунджаас өндөр байна. Хөвсгөл аймагт төрхийн хүндрэлээс болж амьсгалахгүй байгаа Нярайн хувь өндөр байгаа зэрэг хангалтгүй үзүүлэлтүүд байсаар байна. Эдгээрийг өөрчилж, эерэг үзүүлэлтүүдийг нэмэгдүүлэхийн төлөө Хөвсгөл аймгийн эрүүл мэндийн салбарынхан ажиллаж байна. 2015 онд эрүүл мэндийн яам, их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв, нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн хамтарсан баг, Тус аймгийн 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдэлд хийсэн дүгнэлтэд үндэслэн дараах зөвлөмжийг өгсөн байна. 1. Нярайн эрт үеийн болон нэн шаардлагатай тусламжийг эмнэл зүйн удирдамжийн дагуу үзүүлж, гүйцэд баримтжуулах. 2. Төрөх хөрөөнд дэх Нярайн сэхэн амьдруулах тусламжийг багаар их барихын эмч, Нярайн эмч, хүүхдийн эмч, эрчим тэмчилгээ мэдээгүйжүүлгийн эмч, их баригч, Нярайн сувилагч нарын баг үзүүлж хамтран ажиллах. 3. Эмч өдөр тутам хүнд өвчтнийг үнэлэх ёстой амин үзүүлэлтүүд, хүүхдийн жин, хүүхдэд хэрэглэх өдрийн шингэний тооцоо, орсон гарсан шингэний тооцоо, шээсний гарц, ялангуяа Нярайн хоолыг тооцож хэвших. Улмаар эрчим тэмчилгээний хуудасны хөтлөлтийг сайжруулан эмчилгээний үр дүн хянах. 4. Эмнэлгийн анхан шатны бичиг баримтыг үнэн зөв, гаргацтай хөтлөх, баримтжуулалтыг сайжруулах, эмчнэр гарын үсгэнд татлахгүй байх. 5. Нярайн эмч, хүүхдийн эмч, их барих эмэгтэйчүүдийн эмч, хүүхдийн тасагт жижүүр хийдэг эмч нарт Нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламж, Нярайн болон хүүхдийн сэхэн амьдруулах яаралтай тусламж, эрчим тэмчилгээ, амьсгалыг аппаратаар удирдах горим зэрэг сэдвээр сургагч багш бэлтгэж, тасралтгүй сургалт явуулж, мэргэжлийн ур чадвар мэдлэгийг дээшлүүлэхэд онцгой анхаарах. 6. Ажлын байранд эрсдлийн үнэлгээ хийж, гүйцэтгэлийн хяналтыг чанаржуулах хэрэгтэй байгаа юм. Нярайн тусламж үйлчилгээний хувьд бол манай аймгийн нэгдсэн эмнэлгийн төрөх тасагт одоо дэлхийн нийтэд хэрэгжүүлж байгаа Нярайн одоо эндэгдлийг бууруулахад онцгой ач холбогдол бүхий нэн шаардлагатай маш энгийн тусламжуудыг үзүүлнэ гэсэн нэг цогц үйлчилгээ байгаа. За энийг манай төрөх тасагтаар бол амжилттай үзүүлж бас энэний үр дүнд манай аймгийн нэгдсэн эмнэлэг дэх Нярайн эндэгдэл бол одоо буурч байгаа. Хөвсгөл аймаг ийхүү сайн туршлагуудаа баримтжуулан анхаарах ёстой асуудалд дүн шинжилгээ хийж байгаа нь бэрхшээл асуудлыг илрүүлэх, шийдвэрлэх, цаашид тогтвортой хөгжүүлэх боломжийг бий болгож байна. Мөн өөрсдийн сайн туршлагыг бусад аймаг орон нутаг цаашлаад үндэсний хэмжээнд түгээн дэлгэрүүлэхийг зорж байгаа юм. Ихийн хайр шингэсэн анхны тэврэлт энгийн үйлдэл боловч Нярайг даарах, халдвар авахаас сэргийлэх хамгийн сайн арга юм. Ингэснээр хүүхэд ижийнхээ дулааныг мэдэрч тайвшран өөрийнхөө зөнгөөр хөхөө хайж амласнаар Нярайд анхны дархлаа тогтон их хүрийн нандин холбоо бэхждэг. Ихийн анхны тэврэлтээр дамжуулан төрсөн Нярай бүрт эрүүл амьдралыг бэлэглэе. Ихийн анхны тэврэлт эрүүл амьдралын эхлэл.